Small Basic программын Text Window объектын хэрэглээ. Text Window Write Line. Write Line функцэд бичигдсэн утгыг хэвлэдэг, заагчийг дараагийн мөрөнд шилжүүлнэ. Text Window Write. Write функцэд бичигдсэн утгыг хэвлэдэг. Text Window Title. Текст цонхонд гарчиг оруулна. Text Window Background Color. Ар фоны өнгийг тодорхойлно. Text Window Foreground Color. Хэвлэх мөрийн өнгийг тодорхойлно. Ингээд жишээ програмтай танилцъя. Дараах үр дүн гаргах программын кодыг багш нь оруулсан байна. Ингээд жишээ программыг өөрийн компьютерт оруулж үр дүн гаргаж туршиж үзээрэй. Программын үр дүн маш сонирхолтой байдлаар гарч байгааг та бүхэн харсан байх. Жишээ программыг туршсан бол даалгаврыг ажиллаарай. Нэгдүгээр даалгавар: дараах үр дүнг гаргах программыг бичээрэй. Хоёрт нь манай анги цонхонд шар өнгөөр ангийнхаа мэдээллийг хэвлэх програм бичээрэй. Гуравдугаарт нь өнгө гарчигтай цонхонд өнгүүдийг кирилл буюу галигилсан мөн англи нэршлийг оруулж үр дүн гаргаж тооцоолоорой. Амжилт хүсье.